Тийә. За хөтөл юу вэ? Нөө нэг үү дээр маань юу гараад ирсэн байна? Биш яг үү нэ. Аа. Грас мэн. Аа. Юугаар холбоороо өгсөн мэл шүү дээ. Wallet-тай холбоороо өгсөн мэл. За энэ дэр нь яаж wallet-тай холбох талаар ингэж ячи та. За, reward руугаа ороод, reward tab руугаа оронгуут энэ. За, email-ээ баталгаажуулаад, email-ээ баталгаажуулсан болбол wallet-о connection хийгээ гэдэг. За, connection хийгүүд phantom 4 detect чи. Надаа phantom 4 байгаа юм байна. А, тэгэнгүүт энийг биш бол сонгоод ячиулна. За, phantom хэрүү энэ wallet-ийг яаж нээхээ мэдэхгүй байх юм болбол Google руу болоо. Google цэгийн орлоо. За энэ дээр нь Phantom Wallet App on гэж. За тийм үуч Chrome Web Store зүйл энэ Phantom байна дээ. За Phantom-ийн өөр лүү орлоо. За энэ дээр download гэдэг гар ирч. За энэ дээр дарлаа. За дарангууд ингээд А энэ шүү дээ. Энд Fire Mozilla Google хараа аль нэгнээс болох хоо гэж. За browser дараад. За тэгээ энэ дээр дарангуут энэ add extension гэж байгаа. Энэ дээр дарангуутаа юу ячих гэсэн үү? Энэ дээр дараад солгосон. Одоо миний суудсан байгаа учраас энийг одоо ингэ дахиж дарах шаардлага. Add extension хийгээд солгосон гэсэн үү. А тэрний дараа яах вэ гэдгийгээр энэ фаз л байгаа даа. Нэг фазл нийт нь энэ рүү ороод ирнэ гэсэн үг. За. За энэ дээр дараа фазлын дээр дарангууд энэ төр энэ фантом гэдэг нэг ийм wallet ч ба. За энэ дээр нь дараад энэ артлагтай дарангууд нийл гараад ирдэг байхгүй. За, нийл гаргаж ирчлээ. За тэгвэл одоо яах юм? Фантомо дарлаа гэдэг. За энд одоо над дээр болохоор ямар нэгэн wallet-ээс алга байна. За би зөвхөн төр зур нэг wallet нийтчээ тэгчих устгах чинь. За. Great new wallet гэдгээ сонгоно. А хуучин wallet чинь байгаа болвол энэ дээр дараад энэ hyper security phrase гэдэг энэ юугаар ингэ сонгоно гэсэн үг. А энд нэг 24 үсгтэй. Not to гэдэг. Тэгэд wallet шинээр импортлно гэсэн үг. За, юу байхгүй учраас wallet байхгүй учраас би great new wallet хийлээ. За. Пассворд хийж чинь. За энэ дээр нь би 1 2 3 4 5 6 7 8 гэд 1 2 3 4 5 6 7 8 9 гэд за гэрэгч. За гэрэгт пассворд хийлээ. За тэнгууд энд ингээд юу гаргаж чинь. За энэ өөрөө яг wallet-ний чи хамгийн чухал хэсэг буюу энэ хэсгийг хадгалж авах хэрэгтэй гэсэн үг. Энэгээр чи дараа нь бүх wallet-о одоо нөгөө нэг нийх юу яах байх гэх бүх юм аа гэсэн. За тэнгууд. За би энийг одоо зөвлөх юм бол ингээд ерөөс ингэ дээ ячиж байгаа хөөх. Өөр юм юу яах юм бол ингэ гараад лоолчихно гэсэн. Харагдахгүй нуугаад байгаач. За энийг би ингээд за би юугаа хатгалж авлаа. Нууц өөрөөхөө одоо энэ wallet-ныхоо нууцыг хатгалж авлаа гэд continue хийж. За you are all done гэд. За ингэ болчихно. За одоо эргөө phantom руугаа ингээд энэ дээр extension дээрээ дарангууд. За ингэ болж байгаа гэж. За энэ шууд wallet чинь нэгдсэн гараад ирчихсэн тийм. За. За түр pause лж чад би өөрийнхөө wallet-ыг нэгэн wallet олвч. За би энэ wallet-ыг энд ингэ байлгаж чинь account 1 гэдгийг зөвөр нэрийг өрчлөөд хичээл тэл хич дөө сэрэлч. За энэ хичээл над дараа нэг ойлгохгүй энэ wallet нь ойлгохгүй байж байгаа юм гэсэн. За дараагийнх нь яг үг гэдэг ихээр за дараагийнх нь болохоор би за аха wallet руу орлоо. Эндгээд энэ дээр дарлаа. За lock my wallet сүүлэл эцэн яа чинь тээ
За энэ надад угаасаа хэрэггүй wallet учраас би энэ шүд төр зөв дээр ремүү хийлээ. За энэ wallet-ыг мэдэр юм уу гэж. За ингээд устгацгаа гэсэн. Google дээрээс дахиад id brave хийлээ. За гэдний wallet. За одоо existing wallet гээд import. За ингээд би нөгөө нэг санийхаа олон хэсгээр wallet нээнэ гэсэн. За би их л өөрөө wallet-ийг олоод. Юуи. За би энийг одоо notebook хийх гэж болохлоо reason төр нэрлэж хагаад. За би энэ дэр нэг notebook хийчихээ. Я. За юу ячлаа би Солоныгийн өөрийнхөө валютыг олж нээчлээ. За гараад ирсэн. За одоо энэ дээрээс ингээд ороод за өндөртөө дэгдэнгүүд. За энэ миний за wallet ээ гэсэн. За. За одоо төл энэ евроо эргэж орлоо. Нөгөө крас руу эргэж орч тээ. За connect wallet гэж чинь за phantom дээр дарлаа. За тэнгууд ингээ гадаг. За connect are you using ledger гэ. За ledger гэдэг нөр юу balance шиг нөр төрөмж ашиглаж байгаа юу гэж нүггүй. Тэвчээс би нэг асаахгүй. За verify хийгээрэй, sign хийгээрэй, гараа үсгэж сураарай гэж. За network solana. За solana дээр access хийлээ. За дахиад confirm wallet in email. За wallet email-ээрээ баталгаажуулаа гэж. За verification link ийшээ явлаа. За миний хэц email дээр. За gas wallet is ду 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 ду. За надад ирээд ийм wallet баталгаажуулаарай гэж. За successfully verified гэж чинь за. Окей. Окей, за энийг арч. За ингэ миний ингээд wallet-а оролцсон, юугаар оролцсон, wallet-а email-ээр баталгаажуулчихсан. За ингээд олцсон гэсэн. Дараа нь airdrop дээр зэрх юм болоо шууд энэ euro орж ирнэ гэсэн. Энэ wallet руугаа шууд ороод ирчихнэ гэсэн үг хэвгүй. За дараагийнх нь энэ одоо юу байгаад байна? А юу яасан доллар үү?
Миний хада нэг X-ээр үржүүлж явдаг болсон юм шүү. За, миний хада хэд болчих? Сөрхөө, репрал, репрал асаа сөрхөө орж ирдэг л. Энд тайгүй үнтэй л агаад. За, энд нэг юу байгаа? Юу лээ? Wallet, Whale, Айнс Whales Market гэдэг юм. Нэсэг оронгод нь өөрчлөсөн байдлаар эдгээр ингээд бас. За, дизайн аа. За, ямар ч хэлсэн нэг сай поинтыг $670 авна. $700 авна гэсэн захиалгад ирсэн байна. А зарна гэсэн захиалгад байгаа юм байна. А за тэгвэл сел дээр нь хэрэг. $500,000-ыг 180-аар зарнаа гэж. Биш авнаа гэж. $250,000-ыг $90-аар авнаа гэж. За, 1 саяыг $200-аар авнаа гэж. За, ямар ч үлээс нэг тодорхой хэмжээний нэг нэмэрхүү үн мөнгөөр өөртөө бодоол авалттай юм шиг байна. Нэг сайн $670 гэж юм. За, тэгвэл минийх одоо зүгээр. За, за энэний өгцөөр ингээ бодъё л та. За, энэ сэлүүд бол яг хаа. За, ер нь 100% биелсэн газ яа. Хитэр ер нь. Таарай. 20,015 доллар, 14,011 доллар, 9 доллар. За, 60,140 доллар гэдгээрсэн. За, 60,100. За, ер нь 50,050 долларга гээд зондож чаар бодё л доо. Тэгэхээр над тэр одоо ер нь л хэд тэр явсан. Ямар хэд болсон. Энэ тоотлын хэд байгаа бол тоо. Би одоо эхний энэ хоёрыг харсаад энэний төгсөл дээрээс нь хараад. Би хоёрын төгсөл дээрээс нь харсан. Тэгээд энэ хоёр дээр нь харсан өөр сайн. За. За, энийг харъя. За, ямар ч байсан энэ extension download from extension хийгээд 1x-ээр ягараа гэж. За, энэ баг одоо биднээс хийж байгаа юм шиг байна. За, YouTube. За, энийг суулгана гэж. За, энийг суулгаад ингээд ийг амхнараа яана. За, community grants нь болохоор 1.25 дахин илүү болно. Тэгтээ installation is нь болохоор илүү advanced юм байна. За, Windows-ийн татах юм байна. Аа. За, арай өөрөөр, одоо энэ болохоор арай өөрөөр ажиллах юм шиг байна. За, та старт хийчихээ, open хийчихээ. За, яа нэг чинь. За, download cross community install гэдэг юм байна. За, энийг download хийгээд extracting file visualization. За, энийг ерөнхийдөө ингэж суулгахнараа ерөнхийд 1.25 дахин илүү юу болох л юм шиг байна. Олноо гэж нэг олтынх нь юу нэрээ ихсэх юм шиг байна. За, тэгвэл эндээс ингээ харъя. За, Windows-оо датаад. За, энийг download grass community гэдэг install grass config one time setup гэнэ. За,
Cross config. За энийг нь install хийх юм байна. За ямар ч байсан энийг юу ячээ. Folder нэгт. Амьс чи юу гэдэлээ. За. За энийг ямар ч нөр extract хийх юм. За түр зүртэй экстракт хийрээ. За энийг суулгах гинэ. За суулгач. За конфигийг ингээд амжилттай ингээд суулгацлаа гэж байна. За. За install community net extension jrx in your browser нэ. За энийг та тэгж тийм үүтэй. Стэлкас. За за за. За энэ хоёр үйлдэ. За. За энэ дээр байлгы zip file. За ерөөдөө бол задлаад тэгвэл Inside folder дотор нь grass.vim гэсэн хоёр grass.rx За энэ ясаар юу гэдэг вэ? А энэ болохоор а биш ээ. Энэ юу гэдэг а browser-ийг чинь ингээд таних болон ингээд ажиллах илүү тийм smooth-ий буюу одоо тийм уян хатан тийм Эхлээд сайн болгоно гэж байна шүү. За тэгээд Кэхкэ. За grass camping one time. За энийг ингээд Сая юу яг ажил. Cross config гэсэн үг чинь тийм. За энийг run administrator-аар суулгах гэж байна шүү дээ. За тэгэл дахиад за энэ дотоо суулгасан л та. За. Run as administrator гэдэг нь чинь. I care юм орч ирэх юм. За за цэцэглэх ялаа болчих шүү дээ. За. За ингээд юу вэ наа? За тэгвэл юм яасаа confirm using register key. За. За register логоо ороод За юм төрүүлнэ гэж. За тэгвэл одоо энийг төрүүл та. За цонхон дээрээс ингээд регистрийгэд за энэ рүү орлоо. Администратор орчихье. За докл орчи. За софтвер Policies. Mm.
За энэ дээр болохоор Police 9 Microsoft Edge extension авал list гэж тий. За энд бинтри үйл төхөрч өөрсдөө болохоор ч энэ юу вэ? За Brave их ингээд өөр өөр юуных нь сонголтууд нь юм шүү дээ. Тэгээд Brave руу хаст. За Police Brave software тэгээд Brave extension аломс тийм дээ. За ишиг орчих. За тэг чи. Нэг кибиж би бла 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 бла. За энийг яг гэдэг хэлээ. Аа, энийг зөвөрл алхаачулж харах юм байна. Тэг ийм юм өөрчлөө үгүй юу гэдэг нэр. Тэгээ миниатюр нь өөрчлөгдсөн байгаа даа учраас. Яг ийм байх юм байна уу? Алж байгаа юм тэгээд. За, дахиад энийгээ дахиад баталгаажуулах нэг нэ регистри кейсийг одоо нөгөө